Нийслэлийн цагдаагийн газраас мэдээлж байна. Нийслэлийн төвийн 6 дүүрэг цагдаагийн хилцс байсан бол шинэ бүтцээр 12 цагдаагийн хилцсийг байгуулж, цагдаагийн байгууллага алба хаагчийн ажил үйлчилгээг иргэдэд шуурхай, хүртээмжтэй хүргэж, анхан шатны нэгж хороо хэсэг дээр ажиллаж байгаа цагдаагийн алба хаагчдыг чадваржуулах, орон тоо хүчийг нэмж, аюулгүй Улаанбаатар хотыг бий болгоход анхааран ажиллаж байна. Үзэгч та бүхэндээ нийслэлийн төвийн 6 дүүргийн цагдаагийн хэсгүүдийн хаяг байршил, хариуцсан ажиллах хороо, холбоо барих утсыг танилцуулъя. Чингэлтэй дүүргийн цагдаагийн 1-р хилтэс. Чингэлтэй дүүргийн цагдаагийн 1-р хилтэс дүүргийн 5 дугаар хороо Тэнгис кинотеатрын замын урд талд байрлаж байна. Холбоо барих утас 102 93 тэг 2 24 70 70 12 11 38 70 12 тэг 1 38. Хариуцсан ажиллах хороо 1-ээс 11. Чингэлтэй дүүргийн цагдаагийн 2 дугаар хилтэс. Чингэлтэй дүүргийн цагдаагийн 2 дугаар хилтэс дүүргийн 13 дугаар хороо Орд худалдааны төвийн хойд талд Хайластын цагдаагийн тасгийн байранд байрлаж байна. Холбоо барих утас 102 35 70 53. Хариуцсан ажиллах хороо 12-оос 19. Үзэгч та бүхэндээ нийслэлийн цагдаагийн газраас Улаанбаатар хотын төвийн 6 дүүргийн цагдаагийн хилцүүдийн хаяг байршил, холбоо барих утас, хариуцсан хороодыг танилцуулна.